За, hi guys, бүгдэнд нь өглөө, өдөр, орой минь. Өнөөдөр та бүхний харж байгаачлан unboxing бичлэг хийнэ. Нэг 3 сарын 23-нд миний төрсөн өдөр болсон. За, тэгээд төрсөн өдрөөр айгүй олон хүмүүс надад бэлэг өгсөн байхгүй юу? Бэлэг гэж бэлэн мөнгө өгсөн байхгүй юу? Тэгээд тэр мөнгөөр нь би яах вэ гэж хагаад өөртөө бэлэг авахар шийдсэн. За, тэгээд хувцас захиалаад захиалсан байгаа. За, тэгээд өнөөдөр бас гарч ирсэн будаа агч агч тэгээд хүүдээ бас нэг гутал хослол мослол юм авсан байгаа. За, тэгээд тэр бүгдийг unboxing хийцгээе. Энэ одоо жижигээс нь эхлэе гэж бодлоо. Би ихтэй өмнөх юм дээр болохоор ингээд юуг нь дадалсан байгаа. За, энд болохоор би зүүлт гэж магадгүй гэж бодсон. Би зүүлт захиалсан. Тийм ээ, зүүлт байна. Юм хойд байхгүй. Йоо, баг юу захиалсаа мартчихжээ. Йоо, миний жижиг утга алга болчихжээ. Эндээс нэг том утга гардаг юм шиг том утга болж ирлээ. Ямар эргүү утга вэ? Йоо, цэгрэстэй. Энэ баг миний нэр даа. Тийм ээ, энэ бол цаг байна. Нар даа. Би юм борон юу захиалсан. Ийм свитер нь цамц захиалсан. Энэ гэхдээ одоо би өмсвөл надад таарахгүй хаа. Би жоохон турж байгаад өмсвөл таарах юм. Би угсаа өөрийгөө турна гэж бодоод юмнуудаа ингээд нэг арьсмар, нэг арьсмар жижиг захиалцсан. Ой ёо, буруу юм дээр тавьчлаа шүү. За, дараагийн жижиг нь саяных материал юм гоё юм заяа. А, энэ нөгөө нэг зузаан шилэн тэрко. Шилэн тэрко гэх юм уу? Энэ зузаан тэрко заяа. Оо, зузаан биш юм бэ хөөе. Би зузаан юм болов уу гэж захиалсан ш. Энэ доор бол юм. Биений өнгөтэй. Би нэг юбканд оромсон, юб бас захиалцсан. Би нөгөө нэг ингэсэн заяа. Ер нь бол ихэнх хувцас ингээд 25 оны намар, өнгөрсөн жилийн намар заяа. Ихэнх хувцас ингээд бүгднийг ингээд юу яагаад бүх ихэнх хувцас, баг ихэнх хувцаснд өөрийнхөө нөгөө нэг өмсдгөө бүх хувцас ингээд хувцас өөрийнхөө style-да update хийх гээд ихэнх хувцасаа зэлээдэлсэн заяа. Бүгднийг шатаацаа. Тэгээд тийм болохоор оо, энэ амар гоё. Тэгээд би ер нь шинэ style-тай болох гээд ер нь бага юм захиалсан байгаа. Гэхдээ энэ бол эхний миний нэг look, эхний look заяа, look-нууд. Энэ яана вэ гэдэг би түрүүтэй гут өмсөд энийг ингээд зүгээд ингээд нөө түрүүтэй гутлаасаа тийш илүү гаргах. Юу гэдэг лээ? Бит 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 толгойн шихгүй байна. Юу гэдэг үлээ? Юу гэдэг үлээ? Толгойн шихгүй. За, би Oh my God. It's wow. Ой, материал амар гоё. Вау, аа аа энэ гэтээ энд ямар сони. Гэтэ өмсөл гайг болох байхаа. Тэрхүү шорттой заяа, доороо шорттой. Тэгээд энд нэг оноотой. Оноо нь харагдаж байна уу? Ваа, ваа. Бай, надад таарах юм уу? Таарахгүй байна. Энэ бид хурж иж өмсөх юм байна. Next. Wow. Энэ юу гэч? Энэ юу гэч гэсэн чинь зүгээр под бол. Зүгээр под бол. Би зүгээр бодолг захиалаагүй дээ. Миний хүн биш юм уу? За guys, би буруу юм захиалчихжээ. Би ингээд юм мөр гардаг, ингээд ингээд нэг мөр гардаг тийм футболк захиалж юмс байхгүй. Захиалж ийн гэсэн чинь үгүй юм байна. Тийм футболк биш юм байна. Зүгээр ийм футболк юм байна. Саянах шиг футболк. За, next. Аа, үгүй. Тийм, би энийг захиалсан юм байна. Худлаалцаа. Тэгээд одоо нэг мөр гардаг чинь энэ гарч ирж байна. Мөн үү? Мөн бай. Би бүр жоохносоо угаасаа мөрө гаргах ч юм уу дуртай ингэж явдаг гэсэн юм байна. Гэтэ өө би аа ёо, энэ бүр энэ хардаа, энэ хардаа. А, гэтэ энэ амар том мөр, нэрээ том бүдүүн хүмүүс өмсдөг юм биш. За, next. Би эднэрээ ингээд look болгоод ингээд өмс. Би эднэрээ өмсөж бүгдийг нэг дор өмсөж харуулсан заяа. Oh my god, энэ. Жас миний бодсноос өөр. Oh my god, надад жижигдгээр байна. Би надад багтахгүй шүү дээ. Oh my god, энэ надад багтахгүй шүү дээ. Би ярьсмаараа буруу өгсөн байна. Guys. Надад буруу. Яа, надад багтсан. No, no, no. Oh my god. Муу нэ багтчих. Биш, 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 биш. Oh my god, oh my god. Надад багтчихлаа. Надад багтчихлаа ш. Дараа олон дүүд охин дүүтэх юм шиг доотлогоо дүүдэх чи. Oh my god. Йой, та нар миний гутлын бяга царайг хардаа цэвэрлээд их гутлаа. За, одоо хамгийн чухал action. Би тэрхөөгөө өмсчлээ, guys. Одоо юу өмсөе яа, юу юм таах байна гоо. Хазар сундаг юу байж таар. Энэ ихтэй оноо 8 би бүдүүн болохоор ингэж харагддаг юм уу мэдэхгүй. Энэ олон олон ингэж жижиг харагдаж байгаа. Одоо болж байна. Ямар ав? Одоо энэ Би ихтэй бүдүүн байгаад наа. За, яг ингэж хувцлаад дээр нь надад пальто хэрэгтэй наа. Аим гой пальто хэрэгтэй, надад пальто байхгүй л дээ. Би дараагийн юм дээр ингэ пальто өмсөөд, пальто аваад тэг пальто өмсөөд аим гоё юм. За. Энэ дээр тэгвэл энэ савхийг өмсөх заяа юу. Би гэхдээ энэ дээр ингэ савх өмснө гэж бодоагүй л дээ. Би гарцсан байна. А. Сүнхээ матсан байна, guys. Сүнхээ матсан байна шүү. Ваа, ямар ээ. Иймэрхүү стилтэй хүн болох гээд байгаа. Энэ дэр гэхдээ энэ зохихгүй байна. Би гэхдээ арай л бор юм авчижээ. Гэхдээ бор юм надад амар зохидог. Оо, байж хараа цагаан матсан. Би одоо яаж энэ ногоон өнгийг бор өнгөтэй зохицсон гэж бодож авсан юм бэ бол тоо. Тэгтээ дэжгүй харагдаад байгаа юм уу, guys? Өөр үгүйсэн л тэгэхээр ногоон өнгө надад амар гоё харагдажсэн болохоор би ногоон өнгө авсан. Сав хүмсэг юм дээр. Нөгөө нэг түрүүнийхээ нөгөө талцсан шүү дээ. Сав биш, литри гэж. Литри. Юу юм. Тэр дэжгүй бит юм болов уу гэдэг. Очсон. Тэгтээ яг уу. Энд дээр таарч юм. Энэ Аа, эмэг байхгүй шүү дээ, эмэг. Эмэг хүчлээ. Бас нэг бүгд болоо. Fendi, Fendi, Fendi. I got the Dior, Balenciaga, Gucci, Fendi, Louis, Prada. Got Dior, Balenciaga, Gucci, Fendi, Louis, Prada. Got Dior, Balenciaga, Gucci, Fendi, Louis, Prada. At Dior. I got Dior, Balenciaga, Gucci, Fendi, Louis, Prada. Got Dior, Balenciaga. Balenciaga, Gucci, Fendi, Louis Prada, got Dior, Balenciaga, Gucci, Fendi, Louis, Prada, Dior. Оо шүү. Би аим гарч байна. Oh my god. Ямар үтэй guys. Би одоо өөр амар айлхүүтэй дийнэ. Аа. Нэг өгчгөө. Өөр бовчрыг олохгүй шүү guys. Аби хөөрөөд байна. Өндөө сэлчтэй. Энэ мөнгө дээр өнгөсөн ч зүгээр юм байна дөө. Сая сая нэг ганц цүнх авлаа. Одоо удахгүй. Одоо удахгүй. Бэсэн бүх цүнхээ буусан цүнх ч буусан хоёрхан цүнхтэйсэн тэгээд нэгийн дүүдээ өгцөн нөгөөдгийг шатаацсан заа юу. Зүнхний цуглуулгатай олон, шидний цуглуулгатай олон, цагны цуглуулгатай олон. Тэгээд өсгөтэй гутлын цуглуулгатай олон гэж бодож байгаа. Гэтэ бүх эмэгтэйчүүд гэж боддог баг заа юу. Гэтэ би болно. Гэтэ надаа ийм энэ цуглуулгыг цуглуулах нь надаа айгу олон жил хэрэгтэй. Йой, бичлэг явахгүй юм шиг. Хэрэгтэй бүгд тэр уулзъя заяа. Тэр болтол би бичлэг хийж гин. Йой, бүр амар гой санагдаад байна. Ийм гоё хүмүүс чи сарна минь ингээ яваад ив сарна өөртөө хэлж шүү. Ийм гоё юм өмсчүүд ингээд гоё дийдгээр тийм ингээд мөрөө тэгшлээ. Өөрийн мэдлгүй бичээд тах юм. Ингэж бүр шал өөртөө ихтэй болсон заяа. Тэгээд агаараа пүүзээ өгсөн. За тэгээд энэ подолкийг захиалсан байна. Тэгээд энэ шилний хэрэг байхгүй хаа. Энэ подолкийг бол энэ дэр өгсөн шүү. Сони юм уу? Чаман жоохон ажигтай юм аа. Гэж. Нэг салаавчилж хийх юм аа. Ши нараа штэ энийг ёо. Тармага хийх баг. Дээч. Тэгээ энэ дээр өмсөж үзэх үзье. Энэ цогцох хаа. Вау. Ингээ өдрүүдэд ингээ гарч болох юм байна. Та нэг гэтээ ингээд 120 мянган төгрөгөнд ийм олон юмтай болж чадах уу? Бас нэмж энийг авсан гэдэг байгаа заа юу. Миний үсийг нэг ороосоо. Зүгээр дайчих юм. Тийм ээ юу? Чи битээ гангрен авчих юм биш үү тий? Муа. Юу вэ? Я. За. Ээж хөө тэр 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 да. За ээж хөө ингэ л гараа явчих юм байна дөө. Манай хүүг хараач тээ. Яа. Яа, ээжигээ өглөө явчих юм биш үү? Ээ хөөхөд за. За явъя. За явъя. За явъя. Ээж гоё. За явъя. За явъя. Нүдэ уучлаарай ээжигээ за явъя. Хоп хоп. Нэг. Явдгүй яана. За. Би яах вэ? Банаа өгөхгүй. За, ер нь бол миний энэ стилээ олох бичлэг гэдэг ер нь бол айгүй олон part бичлэг болох болж явах байх. Би ер нь бол байг шинэ look бүрдүүлэх болгондоо бичлэг хийгээ явчих. За, тэгээ өнөөдрийн миний бичлэгтэй амсанд. За, тэг өнөөдрийн миний бичлэгтэй амт байсан. Та бүхэндээ баярлалаа. Баяртай.